Жими. Ундрал ахгүй. Дөрвөл орж ирсэн. Нэрээ Байхгүй. Би сая тэнд гарч ирсэн. Энэ нэг хамаагүй байхгүй. Юутай юм? Энэ уг ундралын өрөө байхгүй. Байхгүй. Кофе бас байхгүй. Скол гол нь ихгүй ядаа хэцүү болоо. Гадаа юм гадаа ирсэн билүү? Үүшээ уйлаа. Юу хийж байгаа вэ? Манай зүгээр унтж байгаа юм байна уу? Гайхалтай. Тэр чи яаж унтах юм бэ? Йоо, гайхлаа шүү дээ. За, өглөөний хоёр дахь өдөр эхэлж байна. Хоёр дахь өдөр нэг ийм шокны байдалтай. Өглөө угтаад ундралдаа өглөөний мэнд гээл гэсэн чинь бэнзгүй. Ээжигээ санасан юм уу? Тэгээд нэг шкаф нэг юм юмны дотор нэг эхийн хэвлийгээ санаа. Чи би шөнө сквал гар баранд орж ирээд ингэж мэрэг. Шөнө тэврээд л унтсан мэт дээ. Хоёулаа тас тэврэлдээд л унтсан мэт. Чи би зүгээр үгээрээ. Би нэг орж үзнэ. Тухтайг бүгийн шалгачаад баяртай. Нээрээ тухтай байна найзуудаа. Тухтай байгаа. За, ингэж чи маргааш өглөө гарч ирээрэй бас. Оо зүгээр. Бүр нэг надад нэг эвсэлгүй найз. Миний юу гулгаад байна. Бүр нэг зүгээр ингэж суусан. Би одоо аваад нэрээ хэлэх. Чи бараг хэвтэх байх. 2 hours later. Тог тог. Уулнаас ирсэн уранхай дээлтэй чан байна. Будаг авъя. Ягаан өнгийн будаг авъя. Юу Би гэхдээ яг ийм юм байдаг. Тусгаарлаад чимээ жоохон бага бага маа. Жоохон гоё л юм. Шинэ зүйл нээсэнд баярлалаа. Ээж. Нэг эрээн том юм унаа. Аа, би зүгээр хувцас солимоор байна шүү дээ. Яг тэгсэн. Гадаа гаръя. Гадаа гаръя. За, гадаа уулзацгаая. Хай. Бид дөрөв хогоо хаях гэж гарч ирлээ. За, явж хогоо хаяцгаая. За, хогоо хаячлаа. Одоо буцаад Арцай. Гэтэ эвс мэт бид жоохон дасгал хийнэ. Ингээд амьтны ингээд юугаар гүйлгэдэг байсан. За, саяхан бол баавгай байсан. За, одоо сармагчин. Яг Яг юм болов. За, чи ямар амьтнаар гүйдэг байв? Ваа яахай. Пүү яахай. Нэмгэлээ ялаа. Дариглаа, дариглаа. За, жижиг гүйлгэх харлаа. Өрөөлтөө. Өрөөлтөө шүү. Өрөөлтөж Ялаа. Өрөөлтгүй шүү. Ялаа. Аа. Аа. Ялаа. И. Жижиг. За, эд нэг юм юм байна. Гэдэг нь яг юундаа байна? Цаанаасаа л гэдэг нөө. Чи сэтгэл зүрхнээс хүчээ гаргаж байгаа байхгүй юу? Тэгээд. Энийг хараа. How cute. Ooh. Хэн хийсэн бэ манайхаа? Би Хэн хийсэн бэ? Аа? Би хийсэн. Би өглөө та нарыг унтаж байхад 6 цагт төрсөд цасангуу хийчихэд орсон. Найзуудаа чи энэ цасан дотор юу нуусан? Юу нуусан? Найзуудынхаа ариун цайзан сэтгэлийг нуусан. No. Найзуудаа гэрт ловн дууссан байгаа орчих уу? Гэрт ловн дууссан байгаа орчих. Тэгэл та. Нэрээ ловн дууссан. Энэ цасан хүнийг өнөөдрөөс эхлээд Мимин гэж нэрлэлээ. Мимин. Би нэр хэлсэн. За, тайлбарлаарай энийгээ. Аль нь харин аль нь юм шиг вэ? Доош доош доош. Энэ чи юм шиг байна. Энэ жижигэн. Энэ би, энэ том аа. Тийм үү? Тийм ээ. Хэн хэн гэнэ? Тамаа Жими жижигээ томоо. Аа? Юу, энэ би, энэ би юм уу? Ундрал Жими жижигээ томоо. Би энэ юм уу? Тамаа аль гэнэ? Энэ. Тамаа арай том байгаа юм шүү. Миний гартай. За, одоо За, ингээд маш ингээд удаан ярилцдаг тийм одоо маргааныг эцэст нь зогсооё. Бид хоёрын яг хэн нь том байна? Номхон зогс. Би том. Бид хоёрын энэ бол тамаа, би бол жижиг байгаа. Малгайгаа. Ау. Малгайгаа бүр дарчээ. За. Өөрийг нь харъя. Яг л ижилхэн байгаа тий. За. За, ингээд бид дөрөв мимитэй үлдсэн. Хай, эргээд тавтай морил. Өдрийн мэнд. Day 2. Хоёр дахь өдөр маань үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр манай яг карантины reality show маань хоёр дахь өдөр маш амжилттай явж байна. Өнөөдөр чи хэлэлтлээ бид дөрөв. Тагласан тагласан. За, өнөөдрийн юуны өглөөний хоолыг манай Жими бэлтгэсэн. Баярлалаа. Одоо болохоор бид нар юу хийх гэж байгаа вэ гэхээр за, та нарт нэг юм байдаг уу. Би ингээд нэг юм өөрийгөө чаддаг гэж боддог тий. Бусад хүмүүс нэг чадахгүй байх даа гэж нэг юм боддог. Нэг юм битгээд сонирч юм шиг бахархмаар юм шиг тийм байдаг уу. Одоо тэгвэл нэг тийм юм бодож олоод хий. Тэгээ үлдсэн гураараа хийлгэн гэсэн үг. Одоо Жимээс эхэлье. Юу шууд за. За шиг хөлөө юу гомс гаргаад байгаа юм бэ? Гомс гаргаад байна. За, хамгийн эхэнд Жимигийн чаддаг зүйл. Харцгаая. За, би ингээд арчаад харуулчих. За. Бид гурав гурвуулаа. Чадах юм байна. За, за өндөрлөх. За, хоёр хүн зүгээр ээлж. Ээлж ирнэ. Үгүй нүдэ. За, чи. За, нөгөө талаа. Сүүлчлээ. Нэг тал нь өргөддөг юм те. Энэ нь өргөдөхгүй. Тэ за за. Баруун өмсөн ингэ. Би байш доош нь орж. За, Тамаа. Чишээ хараа. Аа, оо, оо, оо. Яг тийм байгаа. Би ямар ч бодоогүй шүү дээ өөр дөрөө. Надад чаддаг юм ховор юм байна. Бодод ч юу чадахгүй юм. За, би вэ шүү дээ тий. Яг чи. Өсөөд энд хүрч энд хүрэхгүй чадахгүй. Таглах юм. Би чи юу аах вэ? Яана. Миний чаддаг юм санаж чаддаг л хата тий. Эрүүг юм боллоо. Түнхэн юм боллоо. Буцахаар та гурав чадахгүй шүү дээ. За, яаж тий наа чи эрүүл мэндэд аюултай. Тийм ээ. Хүүхдүүдээ энийг чадахгүй. За, яаж яах вэ? За, чи эхэлчих үү та би юу? За, миний болохоор хилээ эрүүндээ өргөн заяа. Э? Үзэж TikTok дээр ингэ шүдээ ингэж чад хилээ гаргадаг чи одоо тэгээд биш ээ, биш бүр шүдээ гар бүр ингэ бүгдийг нь гарга. Аа, за, одоо Аа. За, чинийхээ харъя хөрхө. Гоё гаргана. Аа. Юу оруулын доор. Аа. Аа, миний болчих. Йой, битгий. Яа, томоо битгий. Яа, яваад яваад л. За, Энэ жил очиж хангалаа. Йоо ёо. Яа. Тамаа чи үнсэлцэхдээ алдан. Болоо. Болцсон юм уу? Уцаараад байгаа чи. Үгүй. Бас жижигийнхээс урт явдаг шүү дээ. Жоохон урагшлаад ингээд. Үгүй үгүй явж тэгэхээр жоохон цус. Юу юу. Болж энэ өөрөө ирвч жижиг байгаа. Бараг хүрчлээ нэ за. Босоо. За, миний хоор явах хоо би баг үзүүлнэ шүү дээ ингээ. Цааш яваад араас би. За, ингээ хэлний эрүүл мэндийг бид бүгд шалгалаа. Би их яг ингээд юм иймэрхүү ай юм за сайн. Юу мэдээ ингэсгээл гэсэн чинь Үгүй яа. Толгойн дээгүүрээ таарсан. Цаанаас чи яа үгүй. Үгүй. Яг ингээд л тогтчоорой за. Яа. Энэ хэд сумбалт гайгүй болохоор хийчих байхаа. За. Жоо тийш очиж. Чеклээ. Одоо чи Би чадахгүй, би үнэхээр чадахгүй. Тэгээд үзье л та. Нээрээ явахгүй. Би бодохгүй л Түүний шиг шиг. Нээрээ явахгүй. Оролдох тоо. Оролдох. Миний явчих нь. Юу вэ? Ямар юм өчигдөр дэмгүй унтчихсан шүү. Энийг үгүй. Өө би явж өцөө. За чи ми. Дахиад дахиад 3 50 шүү дээ. За. Тэгээ гарлаа. Соо би бол чадахгүй. Гэхдээ 13 гаруй л юм шиг. Та нарын гэхдээ энэ уртлын үе чи айгу урт юм. Би ихээр ууж чадна. Би чадахгүй. Шүүснээс бугуйсал чаддаггүй байсан. За за. Энэ гэхдээ нэг л чадчих тий. Энийг наач Найз чигс найз. Би юу? За уусаа. Юу юу Чигчүү уруугаа ингээд. Чадахгүй чадахгүй. Ойртон харуулдаа камер руу. Гуш. Яа яа өвчиж байна. За ер нь ингээд нийлэг. За тэгвэл энэ ингээд ийм үсэг бүтээгээд гараарай. Аа. Аа энэ нэг Харин нийлж юм. Яа яа унталаа. Өвдөж байна. За та гурав гурлаа чадсангүй. За. За надад өөр чадах юм байхгүй шүү дээ. 2 hours later. Одоо хэвлийн хамран. Дараас нь жоохон зүглэхээр үрч. Харагдаад. Гал авч. За түлхэх юм дээ. За хотлоо нэ. За тэгвэл энэ Яа энэ аймар ингэж ингээ өвдөж байна. За одоо чи нэг. Надад биш чадхаа болж яана. За нэг 3 секунд зогсох юм. За 3 секундээр 1 2 3. Биш чи энэ дээр ингээд ингээд яваад шүү дээ. Аа бүр өлмийг шиг үү? Ингээд үү? Тийм. Яа яа чадах болохоор өгдөг юм. Чи өөр юм чад. Өөр юм чад. Яг чад. Чадвар Би та гурав уучлах хэрэгтэй. Тэгээд л үжил үзээд би үз. Юу яа? Ямар уучлал. Яа! Амаг. Яасан хөл. Гурван яасан. Би 1 2 1 2 3. Next. За хай. Аа тэгэхээр одоо яг юу хийх гэж байна гэхээр Би та гуравт тайлбарлая за юу. За хоёр хоёроороо зогсно. Нэг нь найзынхаа амийг авна. Нүүрийн хэсгийг хамгаална гэсэн үг. За байж байгаарай. Би чамайг аймар хайрладаг. Найз нь хараа муутай. Хамтарч сайн Болохгүй. За яг Би дараа нь өндөрлөж тэгвэл хамгаалахгүй. За. 1 2 3 и. Аймар хоёр дахь нь Энэ хамаагүй л ингэ барьж иж болохгүй юм шүү дээ. Заавал таа. За 1 2 3 и. За одоо За одоо нойлын цаас. За хамаг нойлын цаас хөрөө аячмаа. Нойлын цаас. Байгаа ганц нойлын цаас шүү. 1 2 3 и. За ганцхан чимээ. Яа за одоо хамгийн аймар. Алив. Алив. Болохгүй л найз нь урдуулна. За би зөөлөн шиднэ. 1 2 3 и. Яа бүр аймар байлаа. Эхлээд авчаарай. За хамгийн алчаар. За 1 2 3. Уучлаарай найз. За найз нь хамар руугаа төгөөж болохгүй. Дараагийн Юу юм бэ шүү. За. Тэр явлаа. Энэ дэрийг бүр аймар. За дараагийнх нь Нойлын цаас. нойлын цаас. За би зөөлхөн шиднэ за. Ингээд нөгөө зөөлхөн талаар нь энэ талаар нь харин тийм. За. За хамгийн сүүлчийнх алим. За Зураг бүгд шидчихвээ. За болгоомжтойгоор за. Нэг Барьж хаан талаараа. Сайн байлаа Йоо сайн. ёо ёо. Йоо. Йоо. Гэхдээ аймар эд юм яг ингээд харж байхад өөдөөс нэг байгаа. За одоо өндөр тагсаад чимээ шиднэ. Гоо байна. За бэлэн. Эхлэе. За. Аймар маа. Надад бүр түрүү аймар байсан. За би анх байсан болохоор тэр юм уу? За энэ гар намайг хамгаалж байгаа. За. Йоо. Миний гар чи юм биш үү? За одоо алим дээр алдаад хүүхдийн нүр гайг ах уу. Энд явж байхад нь авч юм уу яа? За одоо би зогсоод 1 2 3 и. Йоо ямар юм бэ? Йоо. 1 2 3 и. Би чамаас аймар юм. Яг өөд сууж байгаа шидгээд чи харцаа зөөлөлдөг. За явлаа. 1 2 3 и. За. За дөрөв дэх. За За уулзахгүй. За 1 2 3 и. Энэ Энэ арай жоохон зөөлөн шидсэн. Чи арай хөөргөө шидчихлээ шүү дээ. За Би өөр аймар яахтай найзтай. 1 2 3 и. Йоо. Би алим ингэж ирэх аймар байгаа. Тэг ингэж. Яана би хэн дээр зогссон. Хамгийн жижигхэн хамгаалтай. За, нэрэн дээр турш. За зохиол 1 2 3 и. Юу? За. 1 2 3 и. Йоо. Яа ингэ аймар. 1 2 3 и. За, 1 1 Бэж бэж. Сэтгэл гараа жоохон сууг. За. Татаа татагдахгүй сунгахгүй л дээ. За. За чиний сакс тоглодог хүн байна даа. Үгүй барьж авах хэрэгтэй шүү. 1 1 2 3 и. За за. Ингээ. За чиний За. Үгүй. Би сая өөрөө барьж байгаа. Зүгээр. байна бүр яалцчгүй. Одоо чи нэг өрсөлдөж мөрсөлдөөл оноо моноо авдаг бол нөгөө хүн бүр ингээд тэ бултууд нь шийдэж мэдвэл. А өнөөдрийн бичлэг ингээд баг нэг дуусах тийм. Одоо бид нар хоолоо идчихээ, тэгээд гоё киногоо үзээд дуусгаад. Бүжиглэгээ. Маргааш Тэгээд одтой бүжиглээ дуусгаад live хий. Маргааш бид түр бүжгийн тэмцээн зохионо. Оо. Тэгэл та. Тэгээд нөгөөдөр дууны тэмцээн. Тэгээд дараа нь уран уншлын тэмцээн. За тэгээд бидний бичлэг таалагдж байгаа гэж найдаж байна. Тэгээд яг одоо нөгөө нэг гэрте байгаа боломж нөгөө нэг боломжоороо ингээд гоё бичлэгүүдээ хүргэж байгаа шүү. Тэгээд баярлалаа. Маргааш өдрийнхөө бичлэгээр уулзцгаая. Bye.